Толбой чөлөөлж Ирина солилцоогоор орж ирж байна. Араас Эрдэнэ булганы довтолгоо. Хамгаалсан жилтгөө. Даваа жамсан Эрдэнэ булган арын тоглогч Ануужингийн давалгалт явна. Мизухо 90 довтолгоон дээр босгож ирээд довтолгоог авлаа. Дараагийн довтолгоо Эрдэнэ булган явлаа. Шугам дагуулсан довтолгоон дээр. Болор өндөр хамгаалалт оновчтой болсон урд тоглолт байсангүй. Торноос оч болсонгүй. Булгаагийн давлалт. Хоёрын алнаа хуурлаа буухдаа хамгаалсан. Хамгаалалтаас ороод ирлээ. Гоо марлын хамгаалалт амжилттай. Анужингийн хууралт. Хикаругийн довтолгоо. Голын албаны гар дагуулаад эхэллээ. Хикару. За Ирина ард давлаад байдаг. Хикаругийн довтолгоо шугам дагууллаа. Анужингийн хамгаалалт оновчтой болсон. Арын довтолгоо. За энэ удаа 3 арын довтолгоон дээр гол хаалт оновчтой. Гоо марлын давлалт. Дэгдэр мөнгө оновчтой 2 дээр дөрвөрөө хуурлаа. Хикаругийн хамгаалалт байсан. Орж байгаа бөмбөгөн дээр Синклеер довтолгоог хэсэг. Мизухо. Яа, давалтын тэр тун гоё мэдэрч болж байна. Хатан заяаг довтолгоо орсон. Тэр хэсэгт ойлголцол тус нэлийн хүндрэл тогтоол байх ёстой. Голын ягчийн байр дээр. Лити Дүийн довтолгооныг хаасан Ирина Хатар бужигнахгүйгээр яг л байр байраа аваад довтолгоон дээр анхаарал явчихж байна. Аа яа насан жаргалын хамгаалтыг Мизухо явсан бөмбөгөн дээр хаалт 6 6 жилийн эхний тэргүүн дүрсэлсэн. Хөвсгөл Seven Stars өчигдөр 5 аргаар алдсан шүү. Тойргийн эхний тоглолтод, 2 дугаар тойргийн эхний тоглолтод Уурхай клубтэй тоглолт хийгээд Уурхай клуб улирлын 3 дахь хожлоо авчихсан байгаа. Анужин довтолгоо Хикаругийн довтолгоо. Шугам руу довтолж байгаа довтолгоо. Гомрлын давлалт. Давалт нарсангүй Гомрлын давлалт. Хоёр алгуулаар аллаа. Манахогийн хамгаалалт. Нямдлам холболт гүйцэтгсэн Элина Литилюийн хуурлаа. Я Намунагийн хаалтанагаа аваад даваад ирж Намун. Солилцоо орсноос шахаал 4-5 оноо явчихж байгаа шүү дээ. Хоёр дахь дээр холбогч очиж амжсангүй. Хикаругийн довтолгоо тэр албан дээр алдцаа нийлсэнгүй. Дунд цагаар Ингэчингийн давлалт. Эрдэнэ цэцгийн довтолгоо 2-2 дөрвсөн довтолгоо гоё байна. Талбайгаас нэг 6 солилцоо. Голын албаас болтуулаа, дөрөв дээр хуурлаа. За Хикару төсөл хийлээ. 25 15-аар Ингэчингийн давлалт. Доогуур бөмбөг байна. Дөрөв рүү холболт явуулсан Хулангийн довтолгоо. Тэр талаас судраа талбайдаа өндөр хамгаалж бас насан зэрэг дурдвал говьтой тоглогчдоос олонтой шүү. Нам Гомардын хуралд Эрина Манахогийн хамгаалалт Мияшита Манахо унгаахгүй сударуулж аваад талбайд хамгаалсан. Гомардын довтолгоо. Инх Яхан зайраа тоглож хэрэгтэй. Давлалт тор ямар эвгүй орвоо Ингэчингийн давлалт. Довтолгоог болгосон талбайдаа сулбаг оруулаад ирлээ. Пүрэвжийн хууралт. За Пүрэвжийн хууралтаар бөмбөг Шхан өөрөнгө 5 ээлжийн тоглолтод жигдлүүлээгээд Минтонот 5 5 3 тоглолтон дээр Уурхай клубтэй 5 гаргасан тоглолтон дээр Минтонот 5 хожлоо авсан. За Хилчин тийжиг 3-1 хожсон. Хилчин тийжиг хожсон тоглолт бол бас ихэнх хэргийн онцлог тоглолтуудын нэг. Хурлаа. Хаалт нарын хамгаалалт, Манахогийн хамгаалалт. Мизухо дараа дуусаа хураад авлаа. Мизухо. Чиг харж явах хэрэгтэй. Мизухогийн довтолгоо. Гомор таасан. Гомордын хаалт. Хикаругийн довтолгоо. Хикару. Тэндээс бас нэлээ гарцсан бөмбөгөн дээр довтолгоо явсан Мизухо Оновэ. Мизухогийн довтолгоо гайхалтай байна. За нэг оноо 19-16 Баянжаргал давтан дээр орж ирсэн байна. Хатанзаягийн довтолгоо Мизухо Оновэ. За багийн ахлагч Хулан онцолж байна. 9 оноо авсан тоглож байгаа юм байна. Хоёр дахь хичээн тоглолтын тоглолтоос тоглож байгаа шүү дээ. Бүрвжав өндөр халднаас гаргалаа. Оноогоо явуулж байна. Гурав дахь хичээн тоглолтын ажил хүргэлээ. Хикарогийн довтолгоо. Хаалтын гартай бөмбөг хамгаалах харамсалтай болсон Эрина Хата ажиллаж байна. Хикарогийн давлалт. Дөрвийг ойртуулсан Эрдэнэ булган хуурах гээд дутуудлаа. Хүргэдсэн тоглогчтой. Өндөр тоон дээр баахан давалт сайхан чанартай гүйцэтгээд төгсгөл чинь дэш энэ жил хилчинтэй финалдсан эсвэрт. Намунагийн давлалт. Араас Мизухо. За ингэж л гоё мэдэрч хуурч тоглоод байгаа юм да. Ерөөсөө хамгаалах. Давалт оноогоо авлаа. Дараас хоёр давлалт. 3 онооны зэрэг үүсгэлээ. Мизухо гомордын хамгаалах харамсалтай болсон. Хикару холбогч очжээ. Хатанзаяр холболт явуулаад 7 оноогоо одоо Синклерийг байр дээр нь орууллаа. Насан жаргалын нутгаа насан жаргал дээр Баданцэцэг хаалт оноогоо олдуулж байна. Батсайханы Баданцэцэг оноог бүр холдууллаа. 23 16 Мегастарс 3-1-ээр Натур Багсыг эзэлсэн. Хондэ. Маш өндөр өвтөд довтолж байгаа тоглогч нэг. Хаалтыг гартаа довтолсон ард Эрин Хата хамгаалсан Мизухо Новой хуурлаа. Хаалтны ард Манайхогийн хамгаалалт. Хамгаалагчаар сул бөмбөг явна. Мизухо Новой хаалтгүй довтолсон. Хаалтгүй довтолоод оноогоо авлаа. Ард нам Литлийн довтолгоо ард гоё мэдэрч суулаа. Эрдэнэ булган явлаа. Хамгаалж яваад Эрдэнэ булган довтолгоогоо хийлээ. Ард нам Синклер хаасан оноогоо авлаа. Америк тоглогч Булгагийн давалт. Тэр алтан жоо довтолгоо явлаа. Мушгисан довтолгоогоо авлаа. Тамура Хикару. Хикару давалт гүйцэтгсэн. Хаалаа. Батсайханы Бадамцэцэг авлаа. Мизу. За эхний тэрэг 5 гаргаад хобби сожж ирсэн байна. Шугам руу хуурсан Манайхогийн хамгаалалт. Эрдэнэ булган хуураад оруулсан. Хаалаа. Хаал. Бадамцэцгийн довтолгоо. Анужигийн хамгаалалт харамсалтай болсон. Эрина дөрвөргөө холбоотой ойртуулсан. Эрдэнэ булганы довтолгоо. Бадамцэцгийн довтолгоо явлаа. Бадамцэцэг дээр Синклер тоглолтын төгсгөлийг хийж байна. За Америк тоглогч.